Олон нийтийн өмнө найз нөхдүүдийн дээр өвөө нэ энтер гэдэг идэг штэ. Эн чинь өөрөө нөгөө хүүхдийг том болцсон гэж бодож байгаа хүүхдийг чи жоохон байгаа шүү гэд нөгөө тэр хүүхдийн өөрөө үнэлэмжийг нь эцэг гэх мэт доош нь ингээд дараад байгаа юм шиг мэдрэмж тэр хүүхдүүдэд төрж гинэ л гэсэн үг байхгүй юу? Mood change буюу одоо зан ааш савлах явдал бол өсвөр насны хүүхдүүдэд маш их байдгаа. Энэ бол одоо Монгол ганцхан болоод идэг процесс үйл явц. Эгогоо олж ядаад байгаа нэг хөндлөнгөөс харахад одоо нэг хүний одоо амьдрал нь гоё ч юм шиг энэ материалын зүйл нь гоё ч юм шиг энэ төр санагдах явдал өсвөр насны хүүхдүүдэд бол байдаг. Сэтгэл хөдлөлөө тогтвортой барьж чаддаггүй ийм одоо эмзэг үеийнхэн гэж хэлж болно. За тэгээ бэлгийн боёжилтууд яг урд нь бол 11 12 гэдэг байсан бол 10 настайгаас ч юм уу те бэлгийн боёжилтууд 9 настайгаас физиологт сэтгцэд маш их огцом өөрчлөлтүүд яг явагдаж байна. Насан туршийн өндгөөс харахаар энэ хүүхэд чинь том болоогүй байгаад идэг те. Дөнгөж сайхан эрхлээл энийгээд ингээд өөрсдөд нь үнсүүлээ явж исэн хүүхдүүд нь очиод үнсэх гэхлээр яах гээд яа үнсэх гээд байгаа яагаад байгаа гэх мэтчлэнгээр ээж аавгаа үнсүүлэхгүй байдаг. Энэ өөрөө яаж юм гэхлээр би том болчихсон. Яагаад том болчиход тахт намайг юм жаахан хүүхэд чиг ингэж одоо харилцаад байгаа юм бэ гэдэг л нэг юм эсэргүүцэл байхгүй юу? Энийг манай ээж аав нар нь ойлгохгүй байна л гэсэн үг байхгүй. За мэдээлэлтэй болж байгаа. Тэгээ энэ мэдээлэлтэй болцсон багт нь за барилж буруу үнтэй авчихаа жирэмсэн болчиход хичгүй ингэчүү гээл нөгөө ээж аавынхаа сургаалыг хайрлаад байх юм гэсэн нөгөө эцэг хүүхдүүд ч яаж юм гэхээр мэдчихэж байгаа юм яриад байгаа учраас юу гэж юм гэхээр за мэдчихэж хат ч юу гээд байгаа юу яриад байгаа энэ төр гээл эсэргүүцээд байгаа байхгүй юу ч мэдгүй хүнтэй ярьж байгаа биш те нэг залуу үеийнхэнтэй ярьж байгаа юм шиг мэдлэг дээр нь тулгуурлаж ярилцах зэргээс ингээд эцэг их минь харилцаагаа ингэж зөв болгох хэрэгтэй шүү. За тэгээд энэ насны хүүхдүүдэд юу чухал байдаг вэ гэхээр үе тэнгийнхний харилцаа айгуу чухал учраас ээж аавын үгийг сонсохоосоо илүү үеийнхэн хүүхдүүдийг яриаг сонсох, үеийнхээ хүүхдүүдэд байр сууриа олох, тэр хүүхдүүдийн дунд одоо нэр хүндтэй байх энэ төр айгуу чухал байдаг. Үеийнхэндээ үнэлэгдэхтэй сурлага, царай, за тэгээд дээрэс нь материалын байдлаар үнэлэгдэх гэж оролдох явдлууд бас байдаг. Хийх шаардах, за нөгөөдөл нь сайн ойлгохгүйгээр яаж яана гэхээр бидний үед тийм байсан, ийм байсан гэд үнэлэмжийг нь ойлгохгүйгээр буруу харилцах явдал. Зөвсөр насны охтуудын дунд нүрээ бодох одоо гангарах явдлууд бас байгаа. За тэрийг бол хөнгөн байж болно гэдгийг бас хүлээн зөвшөөрдөг ч юм уу те. Чи гэрээ цэвэрлээд хэлэхлээр өсвөр насны хүүхдүүдэд манай судалгаан дээр уурладаг гэж байгаа. Яагаад уурладаг вэ гэхлээр гэрээ цэвэрлэх гэж байсан байгаа аахгүй юм маань хүмүүс. Тэгмэгцэн ээж аав нь чи гэрээ цэвэрлээч гэж хэлчихлээр эсэргүүцээд байгаа аахгүй юу. Тэгэхээр нөгөө насан туршийн үгийг айгүй сайн сонсдггүй хүмүүс байгаадагаач. Тийм учраас яг ийм залуу ажилтнтайгаа харилцаж байгаа юм шиг. За миний хүү энийг хийгээрээ тэрийг хийгээрээ гэдэг нэг юм скежюл ч юм уу одоо хуваар гаргаад тохиролцоо бас явагдаж болно. Өсвөр насны хүүхдүүд хинтээ найзалж байгаа нь айгүй чухал. Буруу хүүхдэд найзлах юм бол тэр хүүхдүүдийн сэтгэл зүй, сэтгцээ, за оюун бодолд нь асар айхтар сөрөг нөлөө үзүүлдэг шүү. Тийм учраас зөв хүүхдүүдтэй найзлах нь энэ насны хүүхдүүдэд маш чухал байдаг. Америкийн нэгдсэн улс өөр улсад бол найзалж байгаа хүүхдүүдийн гэртээ урьж авчраа таньж мэдэх те хөндлөнгөөс таньж мэдэх ийм оролдлогод ээж аав нар хийдэг. Бас тэгж бас тэр найз охинтой бас танилцж байгаарэ. Их хаалгаас авч шидэж гарах, хэд их огцон муурлах, төрөмгийн зан ааш гаргах явдал байдаг. За энэ үе дээр нь хэд төрөмгийн байдлаар харилцах биш. За яг яасан ийцэн гэдгийг бас сайн тодруулж одоо нөгөө ээж нөгөө үеийн хүнтэй харилцаж байгаа юм шиг ярилцаж одоо энэ үед чинь бол хэл яриагаараа хүүхдэд харилцаж болно шүү дээ. Хүүхдээ сайн ярилцаарай л гэж зөвлөмөр юм.